Энэ нийгмийн даатгалын шимтгэл чинь сүүлийн одоо 3 жил дараалан одоо яг нэмэгдэхжээ шүү дээ. 18 онд нэмэгдсэн, 19 онд нэмэгдсэн тий. Одоо 20 онд бас 2% нэмэгдэх байсан. Энэ 20%-ийн нэмэгдлийг л эсэргүүцсэн. Хэрвээ одоо нэмэгдсэн бол 174 тэрбум төгрөг ажил олгогч болон ажилчдын нуруун дээр орж ирэх байлаа. Ерөнхийлөгч маань бас 20-г тавиад, 20-ыг одоо улсын их хурал хүлээж аваад, тэгээд манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо бас энэ дээр нэлээд олон төрлийн акцууд явуулаад ингээд нэлээд юм болж энийг зогсоолоо. А гэвч энэ бол бүр авахгүй гэсэн юм биш. Ер нь бол одоо сангийн сайдын ярьж байгаагаар бол хугацааг нь тэр хойшлуулж байгаа юм билээ. Тэгэхээр 2021 оноос хэрэгжинэ л гэсэн үг байхгүй юу. Тэгэхдээ энэ 20 ондоо бол бусад зардлаа, бусад одоо орлого олох эх үүсвэрээ нэмэгдүүлээд энэ одоо төсвөө бүрдүүлээ, орлогоо олоо гэсэн юм билээ тий. Тэгэхээр бид нар баялаг бүтээгч бид нар Монголын ард түмэн бид нар бол тийм 174 төгрөгийг бусад гэдэг зардал руу одоо ямар юм гаргаж ирж биднээс авахыг бид одоо хэлж мэдэхгүй байна л да. Тэгэхээр энэ 2%-ыг авсан ч гэсэн 2% бол 2021 оноос авч эхлэх юм байна. Эсвэл одоо сонгуулийн дараанаас авч эхлэх юм байна гэдэг чинь бол тов тодорхой байгаад байгаа. Ер нь хойшсон л гэсэн үг байхгүй. Тэрээс бүр болиогүй байхгүй. А тэгэхээр одоо орлогоо бүрдүүлэхэд бол бусад гэдгээр чинь бид нар ямар татвараар шимтгэлээр одоо биднээс авч тэр 170 тэрбумыг бүрдүүлэх юм, тэр бол бүрхэг байгаа даа. А нөгөө талд бидний эсэргүүцээд байгаа юм бол тэр Капитал банкны ундармаагаасаа тэр алдсан мөнгө олж аваа. Тэр банкнд хадлуулж байгаад алдсан юм билээ тий. Хууль дүрэм гэж байдаг бол тэр алдсан газраас мөнгө төр олж авах хэрэгтэй байхгүй юу? Угаасаа л ард түмний амьдрал хэцүү байна. Маш хэцүү байна тий.